Яа. За энэ дээр энэ төрөө би бас үндэ хэлжсэн энэ эрүүл мэндийн салбарынхан Улаанбаатар хот энэ төвлөрсөн том суурин газар аймагуд дээр бол гүйцэтгэл явж байна. За дээрэс нь муу хилээдэг муу ковидын буйнаар бас гүйцэтгэл нэлээд сайн бичээд энэ шинэ хуулийн орчин дээр гүйцэтгэл нэлээд сайн бичээд хідэн төрхтэй болсон өрөө дарсан. А эннийхээ үлдэгдлэр одоо сумдын эмнэлгүүд амь зоогож байна. Тэрнээс биш өөрөөр сумдын эмнэлгүүд төр энэ сангийн амныхны яриад байгаа шиг цалин нэмэгдсэн нэг ч асуудал багхгүй. Яг хэвээрээ байгаа. Сумд төр ярьж байгаа шүү бэ. За боловсрал төр яг нэг үлхэд нодлонгийн төсвийн тодтол төр сайтнд гүйжгаад нэг 90 орчим тэрэм төврэг тавиад энийг л үр дүнгийн урамшуул гэдгээр нэмсэн байгаа. Тэгээд багш нар нэг за олон жил ажилласан багш нэг сая гарын төгрөгийн цалин аваад явж байгаа. За бид нар энэ тэтгэр нэмсэн энтэй холбогдуулаад энэ тэтгэр чинь хөдөлмөрийн өсний доод хэмжээтэй уялдаж явдаг. Тэгээд тэрнээс олсноо нэг хөдөлмөрийн өсний доод хэмжээг нэг 550 мянга болгосон. Одоо бараг хөдөлмөрийн өсний доод хэмжээгс доош цалинтай хүмүүс яг бодтоогоор байгаа шүү. Төрийн үйлчлэгэн дээр байгаа. Бүх татвар матуруудаа төлөөд гар дээрээ 390 мянган төгрөгийн цалин авж байгаа ТУ-гийн ажилчид байгаа. Сая харин тэр цалингийн шатлалыг эхний дөрөвийг байхгүй болгосноор нэг 63 мянган төгрөг нэмэгдээд нэг 400 гаруй мянган төгрөг болсон баг. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээрс доошо цалин авдаг ажилтнуудтай байх юм бол энэ доод хэмжээг бид нар ингэж тогтоож яах юм бэ? Энэ дэр нэлээд одоо асуудлууд байна. Тэгэхээр энийг бас бид нар анхаарахгүй л төрөбиос юу сургуулийнхан дээр хэлсэн сургуулийн багш биш ажилтнууд тухайлхын бол захиргаанд нь ажиллаж байгаа нийгмийн ажилтан энэ төр яруу санхүүгийн ажилтнууд одоо яах вэ? Үлдчихэд байгаа. ТУ дотор явж байгаа. А яг нэг нүг үйлхэд энэ хөдөө орон нутагт ялангуяа одоо энэ Төв аймагт ихэд энэ байгалийн баялаг хүртэж байгаа. За бүр тодорхой хэлчүүдийн самар гарсан жил одоо төрийн захиргааны албаагч чинь хуугаараа чөлөө аваад самарнд явж байгаа шүү дээ. Сарын цалин самарнаас олдог нэг өдрийн орлоготой тэнцээд ахаар чинь явахгүй яах юм. Ногоо тарьж байгаа, тарьж байгаа тарайлан бүхий сумдууд төр намрын ургац цураалт, хаврын тарайлтан дээр чөлөө авж байгаа шүү дээ. Амжиргаан давхар нэг тим хийхгүй л энэ цалингаар амьдрал явахгүй болсон байгаамаа. Тэгэхээр энийг ер нь бол хэдүүлээ нэг одоо амьдрал төсөв бүрдүүлэлт энэ төр хүнд байгаа ойлгож байна. Тэгтээ эн чин ойлгоод бас амьдралтаа зөрчилдөөд ажиллангаа ядуураад байх юм бол эн чин төрийн бодлого муу юм уу? Тэгэхээр энэ чухал асуудал хөндөж гаргаж ирсэн. Ямар ч байсан нэмэгдэл ярьж байгаа учраас дэмжиж байгаа. А энийг цогц болгож яаж одоо бүр өргөн байдлаар авч үзэх вэ? Түрүү хэлсэн шүү дээ тэр 25-ын шуудаа 50 мянга хүрчлээ шүүгээд 2 мянган малтай малчин хүн ярьж ийн лээ. Тэр хүн хэрвээ хоньных нь мах хөдөө аж ахуйн түүхийн бүтээгдэхүүн нь үнэтэй байсан бол ийм ярихгүй л дээ ярьдаггүй. Өнөөдөр нэг хоньыг одоо зарлаа гэхэд мах нь төгөргөөр 4-5 мянга гэдэг. Тэрүүгээр зарчаад авах юм нь тэр мөнгөнд ирдэг юм байхгүй болсон. Хоёр дахин үнэтэй болсон. Мал борлуулаад ордог орлого бол хоёр дахин буурсан. Өнөөдөр нэг хязаалангаас дээш адуу зах зээл дээр өгчөхд нэг 700 гаруй мянган төгрөг л болж байна. Энүүгээр буцаагаад ахуй хэрэглээний бараа хүнс авахар хуучныхаа авж байгаагийн талтай хэмжээний тэнцүү хэмжээний юм аваад. Тэгэхээр энэ хуйлаа хэдүүлээ хилцээ тэр төсөв дагсан хуйлуудтай хэрвээ одоо хамтдаа тэлцэж болдог бол их л сайн байна. Аа тэгээд засаг эсрэг санал өгсөн гэж сая одоо нэг гишүүний үгэнд гарчлаа. Тэгэхээр энэ дээр Монгол Улс парламентын засгэлтэй орон парламент нь ямаа мэдээ явдığım бол бас гишүүд дэмжиэд ингээд явцсан дээр уха нэг хэсгийгээ ч гэсэн бас нэмэгдэлтэй болох төрийн албаа эзэнгүй болохгүй төлөө бас энэ ажлыг хэдүүлээ хийсэн дээр уха. Тэгэхгүй бол нэг хідүүн цалинжуулах асуудал бас биш шүү дээ. Тэнд байгаа бүх хөдөө амьдарч байгаа иргэдийн чинь төрийн авс авч байгаа үйлчлэгээний чанартай асуудлыг л давхар яригчаа гэдгийг
ойлгож байгаа хаа гэж бодчих. За үйл. За